Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн цогтгөл нарын 9 гишүүн 2022 оны 5 дугаар сарын 18-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын их хурл 2022 оны 6 дугаар сарын 30-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлдүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу 2022 оны 6 дугаар сарын 30-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулгыг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.